Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2019 оны 5 дугаар сарын 23-ны өдөр дугаар 100 Төрийн Ордон Улаанбаатар хот эгчүүдийг эхийн алдар одонгоор шагнах тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р залт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсгийг тус тус үндэслэн зарлиг болгох нь Улс орны хөгжил дэвшлийн үндэс болсон хүн амын доктортой хөгжилд чухал хөрөнгө нэмэр оруулж буй олон хүүхэд төрүүлж өсгөн хүмүүжүүлсэн дараах эгчүүдийг эхийн алдар одонгоор шагин сугаа. Эхийн алдар 1-2 дугаар одонгоор алтан туяагийн даваа сүрэн нийслэлийн хан уул дүүргийн 2 дугаар хорооны иргэн. Баатрийн Сэлэнг нийслэлийн Баянгол дүүргийн 15 дугаар хорооны иргэн. Эхийн алдар 1-р одонгоор Сэрэн дийлгийн Аз жаргал Дорнод аймгийн Хэрлэн сумын иргэн. Даштавагийн Алтан туул Орхон аймгийн Баян өндөр сумын иргэн. Баатар цогтын Бат Эрдэн Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын иргэн. Баяр Сүрэнгийн Даваа Сүрэн нийслэлийн Сөнгөн Хайрхан дүүргийн 23 дугаар хорооны иргэн. Дүгүр Жавийн Дорж Сүрэн нийслэлийн Баянгол дүүргийн 1-р хорооны иргэн. Оюун Хандийн Оюун Дээр Дундгов аймгийн Луус сумын иргэн. Орол Сүрэнгийн Пүрэв Сүрэн Дундгов аймгийн Адаатг сумын иргэн. Пүрэв Жавийн Инх Жаргал Сэлэнг аймгийн Сүхбаатар сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Чантуугийн Адиаху нийслэлийн Сөнгөн Хайрхан дүүргийн 12 дугаар хорооны иргэн. Хайдвийн Билгүн нийслэлийн Хан уул дүүргийн 15 дугаар хорооны иргэн. Батмийн Болорма нийслэлийн Сөнгөн Хайрхан дүүргийн 32 дугаар хорооны иргэн. Нацаг Дөржийн Болор Чулуун
нийслэлийн Баянгалд үүргийн 1-р хорооны иргэн. Цэрэн Дашийн Булган нийслэлийн Баянгалд үүргийн 4-р хорооны иргэн. Төмөр Баатрийн Дархан Зул Архангай аймгийн Ихтэмэр сумын уугуул. Дорж Сүрэнгийн Мөнх Туяа нийслэлийн Хан Уулд үүргийн 15-р хорооны иргэн. Гамболдын Мөнх Цэцэг нийслэлийн Сонгон Хайрхан дүүргийн 16-р хорооны иргэн. Хин Хамгалангийн Наран Заяа нийслэлийн Чингэлтэй дүүргийн 17-р хорооны иргэн. Чадамбийн Оюун Сувд нийслэлийн Налаах дүүргийн 7-р хорооны иргэн. Лувсан Бодын Ролзодмаа нийслэлийн Сүхбаатар дүүргийн 6-р хорооны иргэн. Бат Эрдэнийн Солонго Орхон аймгийн Баян Өндөр сумын иргэн. Чулуунбаатарын Уран холбоо нийслэлийн Баянгол дүүргийн 21-р хорооны иргэн. Жамбаагийн Учрал нийслэлийн Баянзүрх дүүргийн 8-р хорооны иргэн. Юурагийн Халуун нийслэлийн Хан Уулд дүүргийн 11-р хорооны иргэн. Бандийн Инх Туяа нийслэлийн Чингэлтэй дүүргийн 3-р хорооны иргэн. Болдбаатарын Эрдэн Зул нийслэлийн Сонгон Хайрхан дүүргийн 24-р хорооны иргэн. Зарилэг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт эгчүүдээ. Та бүхэнд хүүхдээ баяр, олон улсын хүүхдээ эрхийг хамгаалж өдрийн мэндийг дэвшүүлье. Баярын сайхан өдөр хүүхд бүрийн наран баяр жаргалын ундраг болсон эгчүүдэд алдарт ихийн одон гардуудаг ийм уламжлалтай. Энэ бол маш сайхан уламжлал юм аа. Монголын төр үеийн үед улс орныхоо хөгжил дэвшлийн үндэс болсон хүн амаа өсөх бодлыг тууштай баримталж хүүхэд эхчүүдийг анхаарлынхаа төвд байлгах ийм учиртай юм аа. Хүүхэд бол үндэсний ирээдүй, улсын баялаг, айл гэрийн баяр баясгалан эрхэмдээд эрдэнэ билээ. Өнөөдөр алдарт их болж байгаа бүсгүүчүүдийн дунд хоёр содон тохиолдол байгаа нь
3 ихэр хүүхэд төрүүлж өсгөж 4 дахь төрөлтөөрөө 3 ихэр төрүүлж алдарт тхий 1 2 дугаар одонгийн бодлыг зэрэг хангаж 6 сайхан үртэй болсон 2 чих байна. Баяр хүргэе. Монголын өрс олон болж байна. Улам олон болох болтугай. Хүүхэд өсгөж хүмүүжүүлнэ гэдэг бол асар их том хөдөлмөр юм а. Хүүхдээ өсгөж байгаа эхчүүдийг гэртээ ажилгүй суудаг гэж ярих бол энэ бол маш буруу яриа юм а. Энэ бол цаг наргүй хариуцлага, сэтгэл шаардсан нүсэр амаргүй ажил юм. Тийм учраас төр Монгол улсын иргэнийг эрүүл саруул, зөв сэтгэл, зөв ёс зүйтэй болгож өсгөж хүмүүжүүлж байгаа эхчүүдийн хөдөлмөрийг дэлхийн нийтийн жишг төргөн үнэлэх ёстой гэж би бодож авдаг. Бусад улс оронд эхчүүдийн талаар, хүн амаа өсөх талаар ямар халамжийн бодлого явуулдаг талаар хэдэн жишээ тавханд дурдъя. Одоогийн үнэлэмж бол алдарт тхийн 1-р одон гэхэд 200 мянган төгрөг, 2-р одон гэхэд 100 мянган төгрөг. Жилд нэг удаа олгож байгаа нь өнөөгийн ханшаар 100 доллар ч хүрэхгүй юм одоо ханш юм аа. За бусад оронтой харьцуулахад хүүхэдтэй ихэд жилд Австрали улс хамгийн ихээр 3613 амрикийн доллар, Унгар улс 765 амрикийн доллар, Япон улс гэхэд 510 амрикийн доллар, Польш улс гэхэд 270 амрикийн доллар, Грек улс гэхэд 135 амрикийн долларыг олгодог юм байна. За хөрш Оросын холбооны улс хүүхэд төрүүлсэн ихэд 3 жилийн туршид тэтгэмж олгодог. Эхний 5 сар цалингийн 100% тэтгэмж олгоод цаашид 40% тооцож тэтгэмжийг боддог бол манайд жирэмсний 5 сартаас эхлэн нийт 12 сарын хугацаанд тэтгэмж олгодог. Тэтгэмжийг сард олох хэмжээнд 40 мянган төгрөг байдаг. Эндээс бид эхчүүдийнхээ хөдөлмөрийг хэрхэн үнэлдэг нь харагдаж байгаа. Бид эхчүүдийг бодитоор үнэлэх, баярлуулах талаар нухацтай бодох цаг болсон байна. Хүүхдээ сэтгэл амар өсгөж боожуулах хэмжээнд эхчүүдийн тэтгэмжийг аваачих талаар засгийн газар холбогдох яамдууд маань бодлого боловсруулах шийдэл гаргахыг би дэмжиж ажиллах болно. Өнгөрсөн жилийн хүүхдийн баяраар хүүхэд багчууд маань ерөнхийлөгчтэй хандсан хүсэл мөрөөдлөө илэрхийлж тулгамдж байгаа бэрхшээл, амьдрах орчин, сум орон нутаг, эх орныхоо тухай бичиж олон мянган цагтл гар зургийг ирүүлсэн билээ. Хүүхдийнхээ хүсэл мөрөөдлийг харгалзан тусгаж сайн сайхан ирээдүйг бүтээх орчин нөхцөлийг бий болгохын төлөө 2019-өөс 2020 оныг хүүхэд хамгаалал хөгжлийн жил болгон зарлаж засгийн газарт үүрэг чиглэлийг өгсөн. Цаашдаа ч хүүхдийн төлөөх үйл хэрэг тасралтгүй байх ёстой. Та бүхэн эх орныхоо ирээдүйг эрүүл саруул өсгөж боожуулж хүмүүжүүлж байгаад нь гүн талархал илэрхийлэн хүндэтгэлийг илэрхийлье. Монголын ард түмний нэрийн өмнөөс баярлалаа гэж дахин хэлье. Монголын айл бүхэн амар амгалан үрс бүр аз жаргалтай их болон сэтгэл дэнүүн байх болтугай. Баярлалаа. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2019 оны 5-р сарын 23-ны өдөр дугаар 100 Төрийн Ордон Улаанбаатар хот эхчүүдийг эхин алдар одонгоор шагнах тухай Монгол улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15-р зүйлийн 1-р хэсгийг тус тус үндэслэн зарлиг болгох нь Улс орны хөгжил дэвшлийн үндэс болсон хүн амын доктортой хөгжилд чухал хувь нэмэр оруулж буй олон хүүхэд төрүүлж өсгөн хүмүүжүүлсэн дараах эхчүүдийг эхийн алдар одонгоор шагн сугаа. Эхийн алдар 1-р одонгоор Сэрэнжовийн Алтан Гэрэл, Хөвсгөл аймгийн Шин Идэр сумын уугуул. Дамдын живийн амар уясгалан нийслэлийн Баянзүрэг дүүргийн 14-р хорооны иргэн Гончиг сүрэнгийн Батчимиг Булган аймгийн Баян Агт сумын иргэн
Цолмонгийн Баярмаа нийслэлийн хан уул дүүргийн 11-р хорооны иргэн. Сүхбаатарын мөнгө мантах нийслэлийн Сүхбаатар дүүргийн 3-р хорооны иргэн. Адил бишийн мөнх цэцэг нийслэлийн Баянзүрх дүүргийн 26-р хорооны иргэн. Төмөрбаатарын Нямханд Дорнод аймгийн Баян уул сумын уул иргэн. Вандан зундын оюун чимэг Баян Хонгор аймгийн Үлзий цүмэн иргэн. Готвийн Пүрөвсүрэн нийслэлийн Баянзүрх дүүргийн 4-р хорооны иргэн. Чулуун Эрдэнийн Саран Туя Дорнод аймгийн Хэрлэн сумын иргэн. Цэрэн Жамцын Саруул Тамир Дундгов аймгийн Гурван Сайхан сумын иргэн. Дорж бүрвийн Төвшин Жаргал нийслэлийн Баянзүрх дүүргийн 8-р хорооны иргэн. Дорлог Живийн Уран Чимэг Үр Хангай аймгийн Арвайхэр сумын иргэн. Баярагийн Уянг нийслэлийн Баянзүрх дүүргийн 25-р хорооны иргэн. Эрдэнэ Уйлгийн Цэцэг Жаргал Дундгов аймгийн Сайн Сагаан сумын иргэн. Оюун Билгийн Инх Заяа нийслэлийн Баянзүрх дүүргийн 6-р хорооны иргэн. Нанжтийн Мөнх Жаргал нийслэлийн Сөнгөн Хайрхан дүүргийн 21-р хорооны иргэн. Ихийн Алдар 2-р одонгоор Гал Бадрахын Адиаху нийслэлийн Баянзүрх дүүргийн 28-р хорооны иргэн. Эрхэн Баярын Баяр Жаргал нийслэлийн Баянзүрх дүүргийн 26-р хорооны иргэн. Батсайхны Бямсүрэн нийслэлийн Сүхбаатар дүүргийн 5-р хорооны иргэн. Инх Тайвны Зол Баяр нийслэлийн Хан Уул дүүргийн 7-р хорооны иргэн.
Жамин мэдгийн мөнх туя нийслэлийн сөнгөн хайрхан дүүргийн 25 дугаар хорооны иргэн. Сайн билгийн уран нийслэлийн баян зүрх дүүргийн 26 дугаар хорооны иргэн. Хинч бишийн ууган баяр нийслэлийн сөнгөн хайрхан дүүргийн 12 дугаар хорооны иргэн. Амгалангийн хулан нийслэлийн баян зүрх дүүргийн 4 дугаар хорооны иргэн. Цолмонгийн шин баяр нийслэлийн Баянгол дүүргийн 17 дугаар хорооны иргэн. Инх төвшингийн инх заяа нийслэлийн Хангуул дүүргийн 2 дугаар хорооны иргэн зарилг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга.